Тэгээд одоо хүний эрхийн асуудал яригдахад бол тэгээд л цагдан хорих, өмгөөлөл, мөрдөн, хорих анги гээд л ингээд л яригддаг байсан бол энэ нийгмийн одоо өөрчлөлтөө уялдуулаад энэ чинь шинэ шинэ юмнууд их орж ирдэг байна л даа. Одоо тэгээд энэ цахим орчин дахь хүний эрхийн асуудал бол бүр Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн одоо дүгнэлтэн дээр хүртэл одоо гарч ирж байна л даа. Тэгээд өнгөрсөн 7 хоногт энэ цахим орчин дахь хүний эрхийн асуудлыг хөндөж ярьсан. Тэгээд сая яг л нөгөө Булгантуяа гишүүний ярьдаг шиг одоо тэгээд цахим орчны энэ асуудлыг ингээд хөндөхээр ингээд хамгийн одоо тэнэг хүн болж л одоо хувирсан л даа. А гэтэл энэ маань одоо бид энэ чуулганы танхимд бас нэг үнэхээр ярихгүй хэлэхгүй болвол болохоо байсан байна гэдэг нь энэ хүний эрхийн үндэсний комиссийн асуудал дээр орж ирж шин. Тэгэхээр энэ дээр бол одоо холбогдох хуулиуд дээр ялтай өөрчлөлт юмнуудаа хийхгүй бол ер нь одоо болохоо байлаа гэсэн ийм одоо дүгнэлтийг хүний эрхийн комисс гаргасан байна. Тэгэхээр энэ дээр ер нь хуулийн ямар өөрчлөлтүүдийг та бүхэн бас хийх шаардлагатай гэж үзэж байгаа юм бэ гэсэн эхний асуулт. Хоёрдугаарт энэ бас л энэ хүүхдийн бэлгийн хүчирхийлэлтэй холбоотой асуудал байна. Тэр хүүхд хамгааллын хуулин дээр яг үнэндээ бол аргаа барахдаа л тэр заалтыг оруулсан шүү дээ. Ойр дотных нь хүмүүс гэрт нь ирж архи уудаг, согтуурдаг. Тэгээд л одоо ийм үйлдлүүд хийдэг. Тийм учраас одоо тэгэд айлд ер нь согтуу архи барьж орж болохгүй гэсэн ийм л зүйлийг оруулсан. Бас л одоо сошиалор л одоо хэдэн тэнэг юмнууд нь хачин хувиал баталлаа. Аль нэг баахан юм болсон. Гэхдээ өнөөдөр бид нар энэ их хурлын танхим дээр бол одоо бас ялангуяа энэ нийгэмд болохгүй байгаа юмнуудыг ил гаргаж ярьж засахын төлөө байхаас биш одоо тэгээд хэлчихвэл тэнд алуулах болов сошиалд нь алуулах болов гээд ингээд дандаа нэг сайн сайхан юм яриад ээж болохгүй л байгаа юм л даа. Тийм учраас энэ хүний эрхийн үндэсний комисс дээр сая энэ хүүхдийн бэлгийн хүчирхийлэлтэй холбоотой асуудал дээр одоо ингээд нэг хууль нь хэрэгжээд холбогдох албан тушаалтнууд нь томилогдоод ингээд явж байгаа. Тэгээд энэ хуулийн хэрэгжилт яг л одоо тэр баг хороон дээр хэрхэн яаж хэрэгжүүлэх үү, хэрэгжилт нь ямар байгаа гэдэг дээр бас тодорхой хугацааны дараа үнэлт дүгнэлт өгвөл бас арай өөр үр дүн би гарах болов уу гэж ингэж л бас бодож байгаа. А нөгөө талдаа энэ болгоныг бид бас нэг жоохон тийм сурталчлах, ялангуяа хүүхдүүдэд, бага насны хүүхдүүдэд өөрийнхөө эрхийг хамгаалах тал дээр хэрвээ танай гэрт одоо хүсээгүй байх чинь нэг хүн ирээд одоо ингээд архи дар суугаад байвал одоо шууд мэдээлдэг энэ талынх нь юмнуудыг хийж хүүхэд өөрөө өөрийгөө хамгаалах юм руугаа орохгүй бол болохгүй юм лээ дээ яг амьдрал дээр бол. Тийм учраас би хүний эрхийн энэ үндэсний комиссийн энэ дүгнэлтүүдийг бас тодорхой хэмжээнд өнөөдөр их хурал дээр нээлттэй ярьж байгаа шиг бас нийгэмд одоо хүний эрхийн нөхцөл байдал ийм байгаа талаар бас дүгнэлт юм бас танилцуулах тийм бололцоо байдаг юм болов уу гэсэн ийм хоёр дахь асуулт. А гурав дахь нь яг өнөөдөр бол одоо манай зүүн бүсийн төрийн албан хаагчдын зөвлөгөөн манай Хэнтий аймагт болж байна л. Тэгээд биднийг урьсан. А гэхдээ бид чуулганы хуралдаантай нэгдүгээрт, хоёрдугаарт тэнд одоо очиж амжилт хүсэж байгаасаа илүүтэйгээр энэ төрийн албан хаагчдын эрх ер нь одоо яг хэн одоо хамгаалж байх ёстой юм болоо. Энэ чинь бол аягүй туйлын төвөгтэй байдалд орчхоод байгаа шүү дээ. Төрийн албаны зөвлөл бол одоо хууль хэрэгжүүлэх юм яриад байдаг. Тэгээд одоо энэ төрийн албанд орохгүй, ажиллахгүй, ялангуяа энэ орон нутагт ингээд явж байхад сургууль багш олдохгүй байгаагийн бас нэг томоохон хүчин зүйл нь бол энэ төрийн албан хаагчид энэ багш сургууль хүмүүжүүлэгчдийн талаар өмгөөр дуугардаггүй гэдэг ийм зүйлийг бол одоо бас ярьж байгаа шүү. Тэгэхээр ер нь энэ дээр хүний эрхийн комиссийнхан энэ төрийн албан хаагчдын эрхийн асуудал дээр ер нь яг ямархуу байдалтай байдаг юм бол энэ үйлдвэрчний хэвлэлүүдийг хараад байхаар эрүүл мэнд, боловсрол аль болох юм олон хүнтэй салбарууд дээр үйлдвэрчний хэвлэл нь ажиллаад байдаг. За, цагаан хүүгийн Эдэрбат гишүүнд 1 минут нэмж өгье. Тэгэхээр энэ төрийн албан хаагчдын эрхийн асуудал ч гэсэн бас би ярих л ёстой ийм л сэдэв. Мэдээж хууль мөрд шахах гэх нь бол аргагүй. Татвар төлөгчдийн мөнгөөр цалинжиж байгаа ёс зүйн өндөр хариуцлага ярих нь зөв хэрэг. А гэхдээ нөгөө талдаа бас энэ хүмүүсийн эрх ашигыг хамгаалдаг дуугардаг байхгүй бол энэ төр улам л одоо хүчгүй болох ийм л юм руугаа ороод идэв. Тэгэхээр энэ хүний эрхийн үндэсний комиссоос энэ төрийн албан хаагчдын энэ эрхтэй холбоотой асуудлууд бас байдаг уу гэсэн гурав дахь асуулт асууя. За, баярлалаа. За, хариулт өгье. Ажлын хэсгийн 10 дугаар микрофон. За, Эдвард гишүүний цахим технологитой холбоотой асуултанд хариулъя. Тэгэхээр мэдээж энэ цахим технологи гэхээр бол олон нийтийн сүлжээнээс гадна ер нь өгөгдөл мэдээллийг цуглуулж боловсруулдаг бүх төрлийн цахим технологи, байршил тогтоогч, ухаалаг гар утас гэдэг юм уу, камерын хяналт гээд өргөн хүрээтэй мэдээллийг боловсруулдаг технологиудыг хүний эрхийн эрсдэлийг үнэлсэн. За, энэ дотроо бол одоо яалтчгүй Монгол улс бодлого тодорхойлох, чиглэлээ тодорхойлох шаардлагатай асуудал бол олон нийтийн сүлжээ, сошиал медиа платформуд байгаа. Тэгэхээр гендерт суурилсан хүчирхийлэл сошиал медиа платформуд дээр үндэслэж гэмт хэргийн шинжтэй, үзэн ядалтын шинжтэй, эмэгтэйчүүдийг одоо үзэн ядуулах, жигшээх, гутаан доромжлох бэлгийн сэдэлтэй ийм одоо контентууд бол их явж байгаа. Тэгэхээр олон нийтийн сүлжээг зохицуулахад бол нэг талаасаа үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөө, нөгөө талаасаа худал мэдээлэл, гэмт хэрэг зуршлын шинжтэй хорвоо контентыг хязгаарлах энэ зохистой тэнцвэрийг хангасан бодлогыг Монгол улс тодорхойлох цаг нь болжээ гэж Хүний эрхийн үндэсний комисс дүгнэсэн, энэ бодлогыг тодорхойлох зөвлөмжийг өгсөн байгаа. Дэлхийн улс орнуудын практикийг бид одоо энэ олон нийтийн сүлжээний зохицуулалт Монгол улсад ямар байх ёстой вэ гэсэн бие даасан үнэлгээний ажил бол яг үргэлжилж байгаа. Одоо бол ямар ч байсан Монгол улсын засгийн газар улсын их хурлаас бодлогоо тодорхойлох шаардлагатай байна гээд Хүний эрхийн үндэсний комисс бас өөрийнхөө ингэж зохицуулбал боломжтой юм а гэдэг хувилбарыг бол тун удахгүй 12 сарын 10-нд хүний эрхийн форумын өдрөөр бол танилцуулах юм а. Тэгэхээр дэлхийн улс орнууд олон нийтийн сүлжээг өөрийн зохицуулалтанд тулгуурлаад эсвэл одоо хамтарсан байдлаар өөрийн зохицуулалтыг ашиглаж, мөн одоо уламжлалт гэмт хэрэг зөрчилтэй тэмцэх механизм одоо байгаа хууль эрх зүйн механизмтайгаа хоршиж, эсвэл бие даасан хууль бол гаргах замаар одоо зохицуулж байгаа. Тэгэхээр энэ дээр чухам сошиал медиа платформуд Монгол улсын хууль тогтоомжийн хүрээнд үйл ажиллагаа явуулдаггүй учраас бол бид зохицуулж чадах орон зай бий, чадахгүй орон зай бий. Олон улсын хамтын ажиллагаанд түшиглэж гэмт хэрэг зөрчлийг одоо илрүүлэх, мөрдөн шалгах, энэ чадавхаа бэхжүүлэх, олон улсын хамтын ажиллагааг өргөжүүлэх ийм гарцаагүй шаардлага байгаад байгаа. Гэмт хэргийг мөрдөн шалгах тогтолцоо манай эрүүгийн хууль, зөрчлийн хууль, эрүүгийн хуулийн маш тодорхой хэдэн заалтууд бол одоо цахим технологийн нөхцөл байдлыг харж нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай байна гэдэг энэ тодорхой саналуудыг тавьсан байгаа. За, ажлын хэсгийн 8 дугаар микрофон Сүнжид дарга нэмж хариулъя. Идэрбат гишүүний хоёр асуултанд нь нэмж тодруулъя. Өмнө нь Алтаншагай гишүүний асуултанд бас гарсан сургалт сурталчилгааны талаар асуулт гээд. Тэгэхээр хүний эрхийн үндэсний байгууллага бол хүний эрхийн албан бус боловсролыг манлайлах энэ чиглэл дээр үүрэг хүлээдэг. Илүүгүйтэй бид нар төрийн албан хаагчдыг сургагч багшаар бэлтгэхэд нэгдүгээрт төлөвлөгөө стратеги чиглэж байна. Хоёр дахь нь сурагчдыг дагаад багш нар, нийгмийн ажилтнууд гээд энэ хэсэг рүү 2 3 бүлэг болгож бид нар сургалтаа төлөвлөдгөө. За, хоёр дахь асуултанд нь хариулъя. Төрийн албан хаагчдын эрх зүйн байдалтай холбоотой. За, төрийн албан хаагчдын өмнөх 22 дахь илтгэлээр хүний эрх эрх чөлөөний төлөв байдлын талаарх хүний эрхийн үндэсний комиссийн 22 дахь илтгэл бид нар энэ талаар авч үзсэн. Авч үзэхээр хууль тогтоомжийн хэрэгжилт ямар байна, уялдаа холбоо ямар байна, цалин хөлс нийгмийн баталгаа, түүнээс гадна хүний нөөц дутагдж байгаа салбарт хэрхэн яаж нөхөх юм бэ гэдэг дээр хоёр байгууллага засгийн газрын түвшинд одоо яамд засгийн газрын түвшинд нэгдүгээрт энэ хүний нөөц. За, Сүнжид дарга гүйцээж хариулъя. Энэ хүний нөөцийн дутагдлаа хэрхэн яаж даван туулах талаар төлөвлөгөө боловсруулах бодлогоо тодорхойлох нэг хэрэг байна. Хоёрдугаар төрийн албаны зөвлөл дээр энэ бодлогоо тодорхойлох бас нэг хэрэг байна. Бид нар ер нь бол бүхэлд нь энэ төрийн албан хаагдчдын нөхцөл байдал, цалин хөлсний баталгаа, тоо чиг үүргээ гүйцэтгэж чадаж байгаа эсэх энэ нь улмаар төр өөрөө чиг үүргээ бүрэн хэрэгжүүлэх боломж нөөцийг хангаж байгаа хэсэг дээр дүгнэлт хийх шаардлагатай ийм болсон гэж үзэж байгаа. Энэ талаараа бас 22 дахь илтгэлдээ тусгасан. За, Идэрбат гишүүн тодруулж асууна. Тий, одоо хурал дээр ингээд хүний эрхийн үндэсний комиссийн энэ дүгнэлтийг ингээд танилцж байгаа нь өөрөө олон эерэг үр дүн авчрах байх аа. Одоо хүний эрхийн хүний үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөөг бол хадгалж явах ёстой. Нөгөө талдаа бас хөндөгдөх ёстой асуудлуудаа бас хамгаалах ёстой ийм л зүйл байгаа юм бэл. Тэгээ би бас нэг зүйлийг их сонирхоод байна л да. Яагаад ингээд энэ хүний эрхийн асуудал цахим орчин дахь юмыг ярихаар гендерт суурилсан гэдэг. Тэгээ ер нь одоо ингээ эмэгтэйчүүд голдуу дээрэлхүүлээд байна гэсэн ийм одоо судалгаа бүр яг гендерт зориулж гэж ингэж хийсэн юм уу? А би бол одоо энэ цөөхөн монголчуудын эрх л гэж одоо ингэж монгол хүний эрх ашиг л гэж яримаар санагдаад байдгийн. Тэгээ одоо энэ сургуулиуд дээр энэ сошиал орчин дээр ч гэсэн зөндөө л явагдаад харагдаад байгаа шүү дээ. Одоо хөвгүүд нь охидуудаа зодохоо байсан, охидууд нь хөвгүүдээ зоддог болчихжээ. Хөвгүүдээ бол эмэгтэй хүнд битгий гар хүр, битгий ингэ гэдэг. Охидууд нь бол хөвгүүдээ цохиод байна гэдэг. За хариулт өгье. Ажлын хэсгийн 8 дугаар микрофон. Сүмжид дарга. За, Нэгдсэн үндэстний байгууллагын охид эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах ажлын хэсэг гээд энэ сүүлийн 3 жил үйл ажиллагаа явуулж байгаа энэ ажлын хэсгийн дүгнэлтэнд технологи ашиглан үйлдэгдэж буй гендерт суурьсан хүчирхийлэл гээд ийм нэр шинэ нэр томьёог ашиглаад яагаад вэ гэхээр дэлхийн улсуудын хэмжээнд хийсэн судалгаагаар өртөгч болоод хохирогч болоод байгаа нь илүү эмэгтэйчүүд юм байна, охидууд юм байна. Тэгэхдээ таны хэлж байгаатай адилхан залуучууд насны хувьд илүү залуучууд өсвөр насныхан хүүхдүүд өртөөд байна, хохирогч болоод байна гэдгээр энэ нэр томьёо олон улсын түвшинд хэрэглэгдээд яваад байгаа учраас хүний эрхийн үндэсний комисс тэр хэвээр нь авсан. Тэгэхдээ мэдээж хүний эрх гэдэг утгаар Монгол улсын үндсэн хуульд заасан энэ бүх эрхүүдийг хангах, хамгаалах, өгүүлэн дэмжих, зөрчигдсөн тохиолдолд сэргээх ёстой гэдэг байр суурийг хүний эрхийн үндэсний комисс байнга илэрхийлдэг. А бүлгийн эрхүүдийн хувьд нь ямар асуудал байна вэ гэдгийг тусад нь нарийвчлан авч үзэж дүгнэдэг. За, Цэндийн Сандаг очир гишүүн асуулт асууж үг гэлье. За, баярлалаа.